цагт нүхтэй баг туулах хэ. Өөр байгаан сайхан бүхнэн хуалцах шаргалтай. Хан итгэл хан сэтгэл хан заяа. Өдөрсөн үй аврахан нөрөнтэй би хүн болгоныг л энэ тэнцүү хан чацуу хаан заяатай байгаасыг л бодож гая хийсэн төвшин ч гэсэн бас шүлгээ бас тэгж бодож байсан байна. Чи бол маш их гоё дуулсан шүү. Бусдыг байлдан дагуулж чадна гэдэг бол хаан заяатай байна гэсэн. Чи юу хүсдэг вэ? Намайг дэмжиж байгаа ах хүндээ илүү тодор харнаар байна. Дар хараал заавал өвлийг мэдрэх гэж юу? Ялхараа заавал өрөөлөөс хуяах гэж юу? Гэнэшгэн дандаа хочимдан шэрлэх үшэрдаг гэж юу? Хам итгэл хань сэтгэл хаалтайя. Илүү цөвдийн сургаалыг мартаа. Эсгий гүрний хүсгэн заатаагүй. Эхийн сэтгэл